Шинэ 7 оны мэндийг үргэлжлүүлэхдээ давхаргын MBC News мэдээлэл хөтөлбөр эхлэж байна. Ахарланд болно. Монгол Ардын Төмөрийн Төлөв Улаан Уусан Мэргэжлийн Төлөвлөлтийн Хөтөлбөрийн Сүмбар Хуралдаан байнга мэндийгээ зөвлөсөн билээ. Баруун Түрэн Сумын Хилэн Тэх 311 ангийн хилчид нэг нэг аминд хүрсэн үү. Худалдаачид иргэдийн худалд нь авах чадвар үү байгаа гэлээ. Олон ястны урлаг соёлын өвийг түгээн дэлгэрүүлэх уран манлаа төв үүд хаалгаа нээлээ. Согтуугаар тэмэргэрсэл жолоодох зурчил эрс багассан гэв. Эдгээр олонст мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаанд болно. Мэдээлж байна. Энэ сарын 22-наас эхэлсэн Улаан Уусан иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид 6 дахь хурлаан өнөөдөр 3 дахь өдрөө үргэлжлэн хуралдаж байна. Харин Улаан Уусан иргэдийн төлөөлөгчдийн хурлын Монгол Ардын намын бүлэг хурлдаан шудраг бус дэгээ зөрчиж байна. Энэ удаагийн хуралдаанаар үндсэн 9 асуудлыг хилэлцэж батлахаас 7 хилэлцүүлэлт дууссан тухай бидэнд мэдээлсэн. Харин ингэхдээ хууль зөрчсөн үйлдэл гаргаж өөрөөр хэлбэл сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдааны байнгын дэге зөрчлөө гэдэг байр суурийг Улаан Ум сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал судалтай Монгол Ардын намын бүлгээс үзэж байгаа юм. Учир нь хуралдааны 5 дугаарт иргэмлэгдсэн сумын газар эзэмшүүлэх өмчлүүлэх төлөвлөгөөний төслийн тухай аймгийн газрын харилцаа барилга хот байгуулалтын газрын дарга отхон бол итгэл хилэлцүүлэгдэх байсан ч 109 сумаар цаг үеийн ажиллаар явсан учраас 6 7-р асуудлыг урагш оруулан шийдвэрлсэн гэж байна. Хуралдааны дэгийн 3-10 зааснаар хилэлцэх асуудлын төлөвлөгөө хуралдааны дарааллын дагуу нэг асуудлыг хилэлцэн шийдвэрлсэн эцэст дараагийн асуудал шилжнэ. Тухайн асуудлаар нэмэлт боловсруулалт хийх эсвэл нэмэлт мэдээлэл авах бусад шалтгаанаар хилэлцэх нь хойшлогдох бол уг асуудлыг нээлттэй орхиж дараагийн асуудлыг нээлттэй хилэлцэж болно. Ингэхдээ тус дэгийн 2-1 асанчлан хуралдаанаар хилэлцэх асуудлаар асуудал оруулагчдаас бичгээр аль бичгийн санал авсны дараа тэргүүлэгчдийн хурлаас хуралдаан хийх газар хугацааг товлож хилэлцэх асуудал хин хилэлцүүлэх тухай тогтоол гаргаж төлөөлөгчд асуудал оруулагчд хөргүүлнэ. Хилэлцүүлгээр баталсан асуудлыг хасах, түүний нэр хариуцсан эзнийг өөрчлөхийг хориглон асуудал нэмж оруулах өөрчлөх бол зохих шийдвэр гаргаулна гэснийг мөн зөрчлөө гэж Монгол Ардын намын бүлгээс үзэж байна. Хойшлуулж одоо дэгийн 3-10 гэдэг заалтыг зөрчсөн л дээ тэр юм хэвээр зөрчөөд хойшлуулад 7-8 дугаар асуудлыг авч хилэлцсэн байгаа. Тэгээд өнөөдөр урчрангуутаа буцаагаад энэ асуудлынхаа энэ асуудал 5 дугаар асуудлыг хилэлцүүлнэ. Хилэлцүүлэхдээ бүр дэгийн 1-ийг зөрчиж байгаа, 2-ийн 1-ийг зөрчиж байгаа. Хуралдааны байнгын дэг гээд энэ 2-ийн 1-ийг зөрчиж байгаа. Хуралдаанаар хилэлцэх асуудлаар асуудал оруулж бас бичгээр болно албан ёсны дараа тэргүүлэгчдийн хурлаас хуралдаан хийх газар хугацааг одоо товлож хурлын төлөөлөгчдөд одоо хүргэдэг зарыг мөн тухайн хурлаар одоо хилэлцүүлгээр батлсан асуудлыг хасах, түүний нэрийг өөрчлөх, хариуцсан эзнийг нь өөрчлөхийг бүрэн хориглосон мэт. Гэтэл өнөөдөр отгон молдын нэрийг өөрчлөөд шууд хуралдааны дундуур тэргүүлэгч уралдаж хурлынхаа дэгийг зөрчөөд отгон молдын нэрийг өөрчлөөд Улаан Уусан газрын даамлар илтгэлийг тавиулна гэж ингэж оруулж ирж байгаа. Ингэснээрээ бол хуралдааны байнгын дэгийн 2-1-ийг эдгээр бол илт цагаан зөрчиж байгаа. Манай дээр болохоор бид нар яг энэ асуудлыг өөрсдөд нь буцааж тавьсан байгаа. Манай асуудлыг бас яг энэ 7-8 дахь асуудлыг урагшлуулсан шигээ урагшлуулад ингээд хилэлцээд хамгийн сүүлд отгон болд ирхнүү ирэхгүй юу энийг харъя. Энэ хүн хаана яваад байгаа, энэ хүний хариу эрхийг харъя гэхээр манад бол хурлын дэгийн 2-1, 2-7, 2-9 дэх заалтыг танаа асуудал зөрчиж байгаа учраас урагшлуулах боломжгүй гэж байгаа. Гэтэл өөрөөсөө бол асуудлыг урагшлуулад хилэлцээ явчиж байгаа хамаахгүй. Хилц бүр дэгийн 2-1 дээр заасан байгаа хил илтгэл тавих хүний нэрийг өөрчиж болохыг, ойрчлохыг хориглоно гэсэн байгаа заалтыг өөрчлөөд, нэрийг нь солиод, дарааллыг нь солиод ингээд бүр хурлынхаа байнгын дэгийг ингээд зөрчицсэн ийм хурл явагдаж байгаа. Дээр нь эднээс гарч байгаа тогтоолууд бол ерөнхийдөө 14 хүнээр батлагдаж, 15 хүнээр батлагдаж гараад байгаа. Энэ нь юу ихээр хурлын төлөөлөгч 31 байдаг. Тэгэхээр энэ дээр иргэд бас дүгнэлт хийх хэрэгтэй. Хэдэн хүүр батлагдах ёстой вэ? Аливаа нэг төсөл хууль журам те 50-аас дээш хүүр батлагддаг. Ийм зөрчлүүдийг гарч байгаа. Дээр нь хүч төрсэн байдлаар ерөнхийдөө олонхоор гар өргөө явчихж байгаа. Тэгэхээр олонхоор явж болно. Гэхдээ хурлынхаа дэгийг барих ёстой, хуулиа барих ёстой, журмаараа явах ёстой. Гэтэл өнөөдөр хурлынхаа дэгийг хуулиа зөрчөөд ингээ хүч төрөнгөйсэн байдлаар явж байгаа. Тэгэхээр энэ газрын харилцаа барилгуутай байгуултын газрын дарга маань өөрө мэдээлэл хүргэе, ихтгэл тавь гэж оруулаад тэгчээд өөрөө ингээд алга болцсон. Тэгчээд сумын гурал дээр аймгийн газрын нэг аймгийн одоо агентлагийн хилцэн газрын дарга одоо ихтгэл тавихгүй гэсэн мэдээллийг өгч байна гэж байгаа. Тэгэхээр энэ хүн бид нар бол одоо энэ дэр юу их мэдээлэл өгөх гэдэг юм ихэр Улаан Уусан иргэдийн төлөөлөгчдийн гурал бол хуулийнхаа дэгийг зөрчсөн, хууль зөрчсөн ийм л байдалд өнөдр явагдчихэ.
Тийм учраас ийм хурал дээр бол Монгол Ардын ноён бүлгийн зүгээс хууль ёсныхаа дагуу юу вэ? Дүрмээрээ юу вэ? Хурлынхаа дэгээрээ юу гэдэг шаардлагыг тавиад одоо ингээд завсралга аваа сууж байна. Бид ямар учраас хуралдааныхаа байнгын дэгийг зөрчих болвоо гэдэг асуудлыг Улаан Гомсын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга жавхлан төгсөс тодруулахад Монгол Улсын засаг захиргаа түүний удирдлагын тухай хуулийн 21-14 дахь залд Улаан Гомсын иргэдийн төлөөлөгчдийн хурлын хэрэгүүлэгчдийн 12 дугаар сарын 15-ны өдрийн тогтоолыг үндэслэн ийхүү хуралдаанаа өргөжлүүлж байгаа гэдгийг хэллээ. Харин яагаад Монгол Ардын намын бүлэгтээ мэддэгдээгүй вэ гэдэгт дараах хариултыг өгс юм а. Бидэнд бол энэ дэгийг зөрчиж байсан юм ба бана ихтгэлийн солиогүй хилцүүлэх асуудын солиогүй дараалын солиогүй харин хүндэт шалтгааны улмаас яашгүй шалтгааны улмаас одоо ихтгэл тавих хэрэгтэй утган болдгийн оронд газрын Улаан Гомсны газрын даамлаар нь ихтгэлийн тавилах гэсэн боловч одоо энэ дэгэ барай гэд ингээд байгаа. Энийн хүрээнд өнөөдөр 2014 оны 12 сарын 15-ны өдөр Сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн тогтоол гарсан байна. Хурлын чөлөө цагт тэргүүлэгчд бол хурлын үйлчилгээг өдөрт нь зохион байгуулдаг энэ бүрэн эрхийн хүрээнд тогтоолоо гаргуулсан байна. Ингээд энийг бол одоо 3-аас хоногийн доошгүй хоногийн өмнө төлөөлөгчдөд хүргүүлсэн байх ёстой гэсэн юм шаардлага тавьж байгаа. Цаг үеийн нөхцөл байдал үүсэж байгаа нөхцөл байдлаа уйдуулад бид төрөлд бол хуралдаад хуралдааныхаа асуудлыг одоо цэгцлэхийн тулд тогтоолоо гаргаад хуралдаанд оруулчлаа. Ингээд хэлцэх асуудлаар одоо Монгол Ардын намын бүлэг эсрэг байр суурьтай байна. Хэрвээ энэ ингээ явагдахгүй бол 2015 онд Улаан Гомс өмнөд ямар нэгэн газар эзэмших өмсүүлэх асуудлууд ингээд байхгүй болох нөхцөл байдал үүсэж байгаа юм аа. Тэгэхээр энэ дэг дээр бас нэрийг өөрчлөж болохгүй гэсэн юм байна. Тэгэхээр энэ отон бол гэдэг хүнийг одоо энэ орхоос нь өмнө орхон орхог нь эзэн бол гэж тоцоолох арга хэмжээ байхгүй байсан юм. Аа энэ хүнтэй бол хуралдааны асуудлыг эцэлсэн баталж тэрвэжтэй хурлаа баталгаас өмнө бид бол аль бисер уулзаж Улаан Гом сумын 91 газрын шинжилтийн асуудлын талаар Улаан Гом хотын өдөө өмнөх газрын асуудлын талаар ямар нөхцөл байдал байсан бэ? Сүүлийн 2 жилд юу хийгдсэн бэ? Газрын харилцаа хот байгуулалтын газраас Улаан Гом сумын газрын асуудлаар одоо сүүлийн үед хийсэн ажлыг төлөөлөгчдөд мэдээлэл маягаар оруулж мөн одоо энэ мэргэжлийн хүнийхэн хөвд газрын даргаийнхэн хөвд одоо оруулж Улаан Гом хотын нөхцөл байдлын талаар болох мэдээлэл авах тийм үнцэн зоригтой байсан. Өөрөө ч бас тэрийн талаар тохирсон юм би удаа тэр мэдээлэл хийя гэсэн юм байсан боловч сая удаа цаг үеийн ажиллаар удаа энэ хүн хувийн ажил хөдөлж өвсөнгүү зайлшгүй шаардлагууд ингээд өвсөн учраас төсмөлөдөө явуулсан байгаамаа. Монгол Ардын намын бүлгийн хувьд энэ удаагийн хуралдаанаар хурал тэргүүлэгчдийнхээ тоог нэмэгдүүлэх санал ирүүлнэ, хилэлцүүлэх гэсэн боловч газрын харилцаа барилга хот байгуулалтын газрын дарга отгон болдын асуудлын дараа бол гэсэн атлаа өөрсдийн хилэлцэх асуудал оруулж ирлээ гэдэг зүйлийг хэлж байгаа юм аа. Харин энэ дээр ямар байр суурьтай байгааг хоёр их сурвалжаас авснаа хүргье. Улаан Гом сумын иргэдийн 40% Монгол Ардын нам авсан саныг 58% арчилсан. Гэтэл Улаан Гом сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчт маань 7 өдрийн бүрэлдэхүүнтэй байдаг даргатайгаа нийлээд. Монгол Ардын намын бүлгээс нэг тэргүүлэгч оруулсан байна. Монгол Ардын хувьсгалт намаас нэг суудалтай квотер ожсон энэ хүн маань бас тэргүүлэгч багтж байгаа. Тэгэхээр бид бас энийг яг профессионал маягаар бодож үзээд Монгол Ардын намд доотлон 3 тэргүүлэгч байх ёстой, бас ард иргэдийн дуу олоо болох ёстой, бодлого тодорхойлох төвшөнд орж ажиллах ёстой гэдэг шаардлыг тавьсан. Гэтэл Арчсан намын бүлэг маань бол ийм боломж байхгүй гэдэг хариу өгч байгаа. За хариу байхгүй бол бид хурлынхаа дэгийг бариад хурлдъя. Журмаараа хурлдъя гэдэг асуудлыг буцаагаа тавьхаар өөртөө хурлынхаа дэгийг зөрчөөд ерөнхийдөө хүч төрөнгөйлсөн байдлаар тэгээд төлөөлөгчтэй бол одоо асуудалч тавих өөртөөх нь төлөөлөгчд бол асуудалч тавих саналч тавих ихгүйгээр хурлцууж штэ бүгдөө хайрслагчсан. Тийм болохоор өнөөдөр Улаан Гом сүмийн иргэдийн 25,000 иргэдийг төлөөж гарч ирсэн Арчсан намын төлөөлөгчд маань яагаад үг дуугарч чадахгүй вэ? Яагаад өөрсдийн саналуудлаа хэлж чадахгүй байна? Ард байгаа иргэдийнхээ дуу хоолой яа хөргөж чадахгүй байна гэдэгт бид нараас асуудлыг тавьж байгаа. Та нар үнэхээр иргэдийн урлын төлөөлөгч гэвэл иргэдийнхээ өмнөс дуурайч. Яагаад хуулиа зөрчөөд дигээ зөрчөөд байгаа? Өнөөдөр бүхэл бүтэн орон нутгийн өөрөө удирдах байгууллагын хуулиа зөрчөөд дигээ зөрчөөд явж байгаа бол энэ бол том асуудал. Өнөөдөр Ус аймгийн Улаан Гом сумын ард түмэнд газар эзэмшүүлэх, өмчлүүлэх төлөвлөгөөгөө батлуулж ард иргэдэд хөрөх нь зөв байна уу? Монгол Ардын намын бүлгээс манай бүлгээс тэргүүлэгчдийн тэргүүлж сууж байгаа нэг хүний тоог нэмж өг гэсэн тэр зохион байгуулалтын асуудлын чухал уу гэдгийг бас ялгаж салгаж ойлгох хэрэгтэй. Монгол Ардын намын бүлгээс оруулж ирсэн
тэргүүлэгчтэй уулзсан санал нь болохоор Монгол Ардын намын бүлгээс тэргүүлэгчдийн тоо их цөөхөн байна. Манай тэргүүлэгчийн тоог нэмж өг гэсний саналыг хуралдаан хэлцээс 3 хоногийн өмнө нэрлсэн байгаа. Тэргүүлэгчдэр бол энэ хэлц асуудлыг эренбил дараалд, дэс дараалд оруулж ирсэн дараалаар нь ингэж хэлц асуудлын товыг тогтоод юм аа. Тэрнээс биш хамгийн түрүүнд ирчихсэн саналыг нь бид нэ аваад ухраагаал эстэн юм уу доор нь тавьчихал хамгийн сүлд хэлснэ гэдэг байгаа юм биш. Эдний тавьсан санал бол хамгийн эхэлж удаа бүлгээс тэргүүлэгчдээ суух хүмүүсийн тоог нэмэх асуудлыг хэлцгээ тэгээ цаашаа хурлдъя гэс нэг юм наймаалцах маягийн юм хэлсэн л дээ. Тэгээ Улаангом сумын төсөв төлөлгөө батлах, газрынхаа асуудлыг батлах нь эрхэм чухал асуудал болохоос биш. Тэнд нэг төлөөлөгчийг тэргүүлэгч болох суулгах нь одоо тийм их Улаангом сумын ард иргэдэд тулгымцсан асуудал биш байх гэж би бодож байгаа. Би зүгээр төлөөлөгч хүний хөвд, иргэн хүний хөвд. Манай бүлгээс тэр хэлж байгаа олон хороо хүч төрөнгөйлж одоо асуудал шийдэж байна гэж байна. Энд ямар нэгэн тийм хүч төрөнгөлсөн цөөнхийн их ашиг боогдсон ямар нэгэн зүйл байхгүй. Ирэн хуралдааны зарчим бол тэр, ямар хуралдааны зарчим бол тэр. Олонх нь батлсан тохиолдолд, хуулийн хүрээнд батлсан тохиолдолд тэр асуудал шийдэгдэн юмна. А цөөнхийнхээ саналыг сонсоод шийдвэртэн тусгуулад ингээ батлал явж байгаа. Нэг өдөрт багтаад хуралдах ёстой байсан хурал одоо ингээ 4 өдөр сунжирч байна. Гэдэг та нар бас ойлгох хэрэгтэй. Цөөнхийн асуудал тавьсан санал асуудлыг сонсоод хүндэтгээд тэр задрагаа хийгээд төсөв шийдвэртэ тусгаа явж байгаа. Энийг бол гэж бас нэг ганц нэг одоо олон жил дарга хийгээд олон жил хурлын төлөөлөл хийгээд олон жил бусдыг үдирдэад явцсан хүмүүс хүний ганц нэг хүний л одоо үзэл бодлоор бас тэгж болохгүй. Энэ тавьж байгаа асуудал хэлж байгаа асуудалд бол одоо төлөөсөөл идэвхтэй хандаж үгээ хэлж саналаа гаргаж байгаа. Гэтэл зарим нэг төлөөлөгч хүмүүс бол яагаад та нар дуугархгүй байна? Хэл байр гэж бусдыг одоо үгээд өдөж хатгах, дурамжлах, мал энэ төрөөр дуудах иймэрхүү бас нэг зөвхөсгүй хайрцаа бол байгаа. Энийг бид нар зүгээр хувь хүнийх нь үднэс хүндгээд явж байгаа болохоос биш. Бид нар тэр олонхийг олонхоор төрөө байрж бусдын ашиг боогдуулсан байхгүй, харин тэр ганцыг төлөөлөгч өөрөө соёлтой байж, өөрөө нөхцөл байдалтай бас эвлэрч байх хэрэгтэй. Ер нь бол жижигч бай, томч бай, альва асуудлыг хэрэлцэхдээ хуралдааныхаа байнгын дэге баримтлах нь зүүн хэрэгэ. Нөгөө төгөөр Улаангом сумын иргэдийн цаашдын ирээдүг тодорхойлох чухал хуралдааныг газрын харилцаа барилга хот байгуулалтын газрын дарга отгон болдын төлөвлөгөөгүй байдлаас болж өнөөдрийн асуудлыг үүсгэж байгаа гэдгийг хэлэх хэрэгтэй гэж ихсрүүлчүүд үзэж байна. Хэдийгээр чухал ажил хэрэгтэй байсан ч үнийг өмнө нь хилэлцүүлж батлуулахгүй дарга гэдэг байдлаар өөртөө гаргасан дэге зөрчөөд байвал болохгүй юма гэдэг байр суурийг ч мөн илэрхийлж ирсэн юм а. Баруун Түрэн сумын чонхоож яваад осолдсон гих хилийн 311 дараагийн дислэгч нөгөө хамт хүрсэн байж болзошгүй гэж үзэн цагдийн газраас шалгаж байгаа гэлээ. Өнгөрсөн сар төвийн хэвлэл мэдээллийн хэрэгслэр Ус аймгийн Баруун Түрэн сумын хилийн 0311 дугаарын хилчэд Land 80 маркийн машинтай чон хөөж яваад осолдож нэгэнд газар дээрээ насаа алдсан тухай мэдээлсэн юм а. Харин иргэдэд үнэн зөв мэдээлэл өгөх үднээс бид энэ хэргийг шалгаж байгаа тухай өмнө нь мэдээлж байсан. Гэвч энэ осол байгаагүй нэгнийхээ аминд хүрсэн байж болцошгүй гинт хэргийн шинжтэй учраас аймгийн цагдаагийн газраас эрүү үсгэн шалгаж байгаа гэдгийг хэллээ. Тодруулбал 0311-р ангийн хоёр дэслэгч хамт явсан, нэг нь нөгөөгөө хөнөөсөн байж болцошгүй гэдэг шалтгаанаар шалгаж байгаа гинэ. За тухайн үед нь танай телевизээс суруулжилж ирэхэд бол тийм ээ 2014 оны 11 сарын 30-ны өдрийн 13 цаг 09 минутанд Баруун Түрэн сумын эсхийн төлөөлөгчөөс Land 80 маркийн автомашин ухалтаж хүний амнаас өгсөн байна гэсэн дуудлага мэдээлэл ирсэн гэдгээр нь мэдээлж исэн. За ингээд энэ дуудлага мэдээлэлд бол шүүх хөвөлтгөн яваа шалгасан. За цагдаа газрын мөрдөн байцаагч, аймгийн прокурорын газрын хяналтын прокурор, за шүүхийн шинжилгээний албаны шинжээч юмч гэх мэтийн одоо ингээд бүрэлдэхүүнтэйгээр явж шалгаж байгаа. За тэгэд үүнтэй холбоотойгоор аймгийн прокурорын газраас танаад одоо телевизээс тавьсан хүсэлтийн дагуу зөвшөөрөл аваад ийм хэмжээнд мэдээлж болох юм а гэдгийн дагуу мэдээлж байна. За ер нь бол хамт явсан хүнийг нь хүнийг санаатай алах гэмтэр үйлдэлсэн байж болзошгүй гэж сิจгтнээр тооцоод эргэн хэрэггүй үсгэн шалгаж байна. Мөн удахгүй болох гэж буй шинжлэлийн арга хэмжээнүүд ихэссэнтэй холбоотойгоор дараах цэрэмжлүүлгийг аймгийн цагдаагийн газраас хүргэж байна. За эртэн зөвхөн төрхтөд дэмжих тухай хууль, тамхины хэлтийн тухай хуулиар бол төрийн болон төрийн бус байгуулгын албан байранд зөвхөн дундаа хэрэглэх тамхи татгал хориотой. За ийм учраас
байгууллага дээр шинжил тэмдэглэж байгаа тохиолдолд бол архитарс янз бүрийн тамхи тариагаар тэмдэглэх. За ямар архитарсгүй бол байгууллага дээр одоо тэмдэглэж болно гэдгийг архи тамхины хуулийн хэрэгжилтийг хангаж ажиллахыг сануулж байна. За дараа нь 12 сарын 11-ний өдрийн 8 цаг үед Сагил сумын төвд одоо осгосон байдлаа хүний амнаас огсон байна гэсэн дуудлага мэдээлэлээр мөн цагдаан газраас шуурхал бүртгэн яваад шалгаж байгаа. Үүнтэй холбоотойгоор ер нь иргэд цогтууруулах ундааг хэтрүүлэн хэрэгжилж одоо үйлдэл хөдөлгөөний хариуцах чадваргүй үед явж байгаа янз бүрийн гэмт хэрэг зөрчил үүлдэх вэ? За өөрсдөө гэмт хэрэг өртөж хохирох вэ? За тэгээд улмаар ингээд өөрийнхөө үйлдэл хөдөлгөөнийг хянаж чадахгүй цогтуу явж байгаа одоо гудамж талбайд иргэвэл тойруулаас хол ийм харамгүй гэрэлтүүлгүй газарт явж байгаа хэрэгт өртөж хохирох өөрөө амнаасаа алдах ос хөлдөх ийм аюул байгаа учраас энэ дээр иргэд таахныг анхаарч сэрэмжилж хийчээ гэдгийг хэлмээр байна. За тэгээд төгсгөлд нь энэ аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 55 дугаар тогтоолоор батлагдсан энэ байгууллага аж ахуйн нэгжүүд орчин тойрныг хамарджуулах гэсэн энэ заалтыг аж ахуйн нэгж байгуулгуу таахын хэрэгжүүлж энэ дотн орчин тойрноо гадна талаа хамарджуулаач. Энэ нь ингээд цаашдаа бол гинтгэр зөрчлөөс урдсан зэрэглэх ажил тус тэмтэй ийм ажил учраас энэ хамарджуулалтын ажил дээр таахныг анхаарал хандуулж шинээр одоо тавих орчин тойрныг хамарджуулж гинт хэрэгс урдсан зэрэглэх тухай заасан эрх үүргээ биелүүлээч гэдгийг хэлмээр байна. Түүнчлэн гинт хэргийн болцгүй эрсдлээс урьдсан сэргийлэх үүднээс аж ахуй нэгж байгууллагуудыг ойр орчноо хамарджуулах аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас гаргасан тушаалыг хэрэгжүүлэхийг анхаарууллаа. Удахгүй шинжил болох гэж удаад холбогдуулна манай сэтгүүлч үн хан шинэ мэдээллийг бэлтгэсэн байна. Энэ жилийн хувьд иргэдийн худалдан авах чадвар эрс муудсан гэж худалдаачид хэлсэн байна. Эдийн засгийн хямрал нийгмийн ямар бүлгийнд илүү тусаж байна вэ? Банкнд өссөн хадгаламжийн үзүүлэлт, хүнээсээ ихтгэж шахсан автомашинуудыг харахад улаан гомчууд тэгтлээ модоо барьцгаагүй мэт. Гэвч цалингаас цалингийн хооронд тавьсан өрөндөө хүлэгдэх төрийн байгууллагын ажилчид зоригтой бүлгийн иргэдийн хувьд амьдрал ямар байгааг та бид хилүүлтгүй мэдж байгаа үзье. Шинжлэлийн баяр ойртож хүмүүрээ сайхан эрчим ялгарч байгаа энэ үед иргэдийн худалдан авалтын чадвар хэр байгааг бид сонирхлоо. Энэ жилийн шин жил бол ер нь хүмүүсийн иргэдийн худалдан авах чадвар маш их муу байна. Нэг хоёр дахь удаа яолох тэмдэглэнэ гэсэн хүмүүс сэтгэл өндөртэй авах юу яахгүй. Хүмүүс чинь аяар штэ. Одоо яолох тэмдэглэхээр амар өндөр гэж штэ 35-аас одоо 40 нийлээд байгаа юм шиг байна штэ. Тэгэхээр чин хувц унраас нэгсүүлээд гутал мотлоо авахаар одоо паркадны палаж чин 40 мөч хийгээд ирэхээр чин тэ. Үнэ бол энэ хүмүүсийн гар дээр мөнгө байхгүй учраас үнэхээр хэцүү байна аа. Хүмүүсийн худал нь авах чадвар айгүй муу байна. Та ер нь шинэ жилийн хитэн дөрөг орчимд багтаач тэмдэглэлтийн үр дүнжлийг ус одоо энэ жил бас юмны үн бас нэмэгдчихлээ штэ. Харин тийм ээ удын ерөнхийдөө гэрүүлдэй яах юм бол нэг 200 багтаадаг байсан тийм удын паркадны палаж маань чинь бас гайг байсан байхаа 15 авта 20 байсан тийм энэ жил бол 3-400 хүрэх юм шиг байна энэ дэрлээ шүү дээ. Та өөрөө ямар ажил хийдэг юм бэ? Би хуваараа бизнес эрхэлдэг юм байна. Та ер нь шинжлэх хитэнийг өөрөө тэмдэглэв тийм энэ жил ер нь хитэн өөрөө тэмдэглэхээр байна. Оо күүхтд бэлтгэдэг болохоор би кэдэн дэрг урчих нэг ч юм өгөхгүй шүү дээ. Бид нар яах вэ захтаар 55-60 хооронд нийлэх гээл тэв ажиллаа нэ. Тэгэхээр ер нь иргэдийн худалдан авах чадвар ер нь чадвар өстой байхгүй худалдан авахч байхгүй бид нар худалдан авахч байхгүй ойртал одоо худалдахсаар сууд ер нь худалдаа маш муу байгаа шүү дээ. Зээл тавиал амтан дээр баг зээл авна гэсэн хүмүүслэг хэрж байгаа. Бэлэн мөнгө төгсөн баг байхгүй байж дээ. Та тэгэхээр захтар худалдаа эрхлэв. Би өөрөө цагаан нийтэнд дээр зогс тоо. Өнөөдөр альбан байгууллага аж ахуйн нэгжүүд 35-аас 80 мянган төгрөгийн хооронд шинжлэлийн баяраа тэмдэглэх төлөвлөгөө гаргажээ. Үүн дээр нэмэгдээд үрхээлийн хувьд хүүхдийн гацур мод чимэглэл баярын ширээгээд олон зардал хөвөрдөг. Харин тэдний авдаг цалин өнөөдөр тийм ч хангалттай биш гэдгтээ санал нийлэх баха. Харин худалдаачдын хувьд энэ жил иргэдийн худалдан авах чадвар эрс муудсан гэдгийг хэлж байлаа. Таньдаг худалдагчаасаа дараа сарын цалингаа барьцаалн зээл авч байгаа төр зэрэг өнөөдөр хийв үзэгдэл болжээ. Иргэдийн худалдан авах чадвар ер нь өмнөх жилүүд тасалх энэ жил ямар хөө байна. Урд урд жилүүдээс ер нь л муу байгаа ч гэдэг худалдаа бол. Ер нь л ихэнтэй бол зээлэр тэгэл цалингаас цалингаа хооронд зээлэс зээл хооронд болох ер нь л зээлэл голцоо. Тэгэхээр энэ жилийн голын дасан ер нь хэдэс хэдэн муу хаав. 50-120 хооронд 140 хооронд паркад нэг 15-аас 40-50 хооронд 40 хооронд л байгаа шүү дээ. Шинжлэлийн гоёлын даашинд 50-120 мянган төгрөгийн анштай паркадлаж өмсвөл 15-50 мянган төгрөгийн хооронд гэж байгаа юм. Дүнчлэн альбан байгууллага аж ахуйн нэгжүүдийн шинжлэлийн үйл ажиллагааг зохион байгуулах газрын хувьд нэг хүний 25-50 мянган төгрөгийн хооронд тарифа тогтоосон байна.
Хуучин хүүхэд гэр бүл хөгжлийн хилцээний байранд Урманлаа Баруун Монголын урлаг соёлын төв байгуулагдан нээлт үйл ажиллагаа өнгөрөх нэм гарагт хийлээ. Мөн үеэр төс төвийг үүсгэн байгуулагч Баяр Цайхан соёлын тэргүүний ажилтан химээх эрхэм хүндэт цол тэмдгээр Ингрэ Милалсны цайлгаа давхар тэмдэглэсэн үйл явдал болж өнгөрлөө. Хуваарай морин хор үйлдвэрлэгч Баяр Цайхан гэх энэ залууг үзэгчд таних болоод нэлээдгүй хугацаа болсон. Учир нь тэрээр хорвоогийн бүх зүйлсийг хоёр чавхтас багтаадаг үндэсний хөгжмийн зэмсэг морин хорыг чанарын өндөр түвшинд орлон бүтээдгээрэ танигдсан нэг юм аа. Харин өчигдөр Баяр Цайхан Урманлаа Баруун Монголын урлаг соёлын төвөөнөө соёлын тэргүүний ажилтан химээх эрхэм хүндэт цол тэмдгийнхээ цайлгыг найз нөхөд ахトゥ нарийнхаа хүрээнд тэмдэглэж өнгөрүүлсэн байна. Цоор хөтлөрийг хэрэгжүүлэх чиглэлээр бас санаачлаг гаргаад гүйцэтгэж ажиллаж байгаа юм байна. Ингээд энэ зорилго хэрэгжүүлэхийн тулд бидэнд бас үйлдвэрлэл үйлчилгээ явуулахад байр орон ийм зүйл хэрэгтэй байна гэгээ санаачлаг гаргаад орон нутгийн одоо өвчин чиглэлээр одоо хуучин хөвгтийн байгууллагад ажилласан байрлагыг дуудлага худалдаагаар авч засварлаж ийм тохилог сайхан урчин бүрдүүлсэн ингэж энэ соёлын үеийг хөгжүүлэхэд өнтэй хүчин зүтгэж ингэж ажиллаж байгаа ийм сайхан одоо санаачлагтай жирийн нэгэн одоо залуу ингэж хүчин зүтгэж байгаа нь айнг орны хөгжилд бас өнтэй хувь нэмэр оруулж байгаа нь сайхан байгаа. Тус төвийн зорилго нь олон насны язгуур урлаг соёлын үеийг түгээн дэлгэрүүлэх, хойч үедээ өвлүүлэн үлдээх, үндэсний бахархал болох учиртай эдгээр нандин зүйлсээ хадгалан хамгаалах, хөгжүүлэхэд бүх нийтийн анхаарлыг чиглүүлэхэд оршин гэжээ. Өнөөдөр танд баярлалаа. Тэгэхээр одоо соёлын төвийг одоо яагаад байгуулах гэсэн бэ? Гэхдээ артмд ямар ирээдүйд одоо ямар хэрэгтэй вэ? Аа, зорилго нь бол энэ жишээг одоо мартагч байгаа төхөн өв соёлыг сэргээх гэсэн зорилготой юм аа. Үндэсний одоо гар бол үндэсний хөгжим. За энэ хөгжим ирсэн. Ийм хөгжилт зорилготой л ирсэн юм аа. Одоо энэ санаг одоо яагаад гарах болсон юм? Нэг ингэж энэ санаа яаж төрсөн? Би анх нь бол морин хор сэлж ирсэн л да. Тэгээд сүүлдээ бол ингээд өшөө ойлгоод ихэл хөгжим болсон. Тэгээд энэ зайлшгүй одоо энийг хөгжүүлэхгүй бол энийг нь сэтэж хийхгүй бол энэ хоча тавьчих гээд байгаа. Энэ ажилталтал энэ ажлыг хийсэн. Энэ одоо яг энэ хэсэгт ямар ямар амжилттай багч ямар ямар томоохон хэмжээний уралдаанд оролцсон бэ? Аа, ер нь томоохон уралдаан гэвэл 2011 онд Ардын урлаг их наадам гэж болсон. Тэрэнд бол мөнгө олж шагнал авчихсан. Сэргээл энэ ажилд тэгээд юу баруун бүсд төлөвлөлтөөс гарамтай авчихсан. Тэгээд өнгөрсөн хавар Монголын соёлын тэргүүн. Цал тэмдэг авсан юм аа. Тэр хөрөлцөр сүргэлжтэй байдаг. Аа, миний урлагыг хүлээн авч хөрөлцөр ирсэн амьд үрдүүд болно. Ахамд үз найз нөхдөд баярлалаа гэж хэлье. Мөн тус төвд язгуур урлагийн хөгжмийн зэмсгийг сэргээн засварлаж, шаардлагын өндөр түвшинд үйлдвэрлэх, хэрэглэгчдийн хүртээл болгох, үндэсний язгуур хөгжмийн зэмсгийн сургалт явуулах гээд олон чиглэлийн үйл ажиллагааг хийхээр төлөвлөжээ. Мөн ирэх 90 жилийн түүх дээгээр түүний урлсан 90 морин хор, 90 ихэл хөгжим олон төвний өмнө ихшгэлэх юм байна. Хөдөлгөөний айлгүй байдлын хангатасгаас урд урдын хасаа согтуугаар тэмэргэсэл жолоодох зурчил эрс багссан хэмээн мэдээлэлээ энэ талаар сурвалжлагыг одоо хөргий. Согтуугаар тэмэргэн хэрэгсэл жолоодох зурчил буурахгүй байгааг мэдээлдэг байсан бол өнгөрсөн 7 өнөخت энэ та эрс цөөрлөг их сайхан мэдээ хөдөлгөөний айлгүй байдлын хангатасгаас өнөөдөр дуулглаа. Өнгөрсөн 7 өнөخت энэ төрлийн 3 зурчил гарсныг тус тасгаас шуурхай илрүүлж арга хэмжээ авч ажилласан гэж байна. Хөдөлгөөний айлгүй байдлын хангатасгийн хувьд өнөржүүлсэн бэлэн байдал өдөр шөнгөө эргүүлгийг архтад согтуурахтаа тэмцэн ажиллаж байгааг сайшаах хэрэгэд олон байна. Эндээ цолоогдуулаад жолооч нарын ухамсар бас дээшилсэн байна. Цогтлогын дооны зүйл хэрэгсэн үедээ тэмцэл жолоодохгүй байдал бол эрс багассан. Жолооч хоорондоо одоо замаа хөдөлгөөнд оролцож явахдаа явган зөрчиж хөндлөөд хоорондоо тэмцэл жолоочоо жолооч хоорондоо бас хөдөлгөөнд оролцож байгаа өөрөө нэг нэгэндээ хүндэтгэлтэйгээр зөрчиж явахыг анхааруулж байна. Тэгээд бас энэ зам халтрахаатай ологдуулна хоорондын за игнэ байрыг зөв эзэлцэх шаардлагатай байна. Ер нь аваар усл зам дээр усл нь урд урдын хотод одоо цөөрч байгаа юм. Манай аймаг жолооч нар сайшаалтай ус нэг юм байна. Одоо хоорондоо ерөөсө хурдаа тохируулж байгаа нь уулзвар гарцан дээр ирэнгүүтэ хурдаа хасаж байна.
гисний өвлийн дуу тавьсан ч гэсэн энэ уулзар гасан дээр бол голоо нэлийн үйсцэн байгаа. Одоо машинуудын одоо тэрэн гисний янд нгаас одоо ус хоож одоо тийм толгод одоо харахад харуу гэвтээ болоо шиг голоо үйсчээс жолоочдор бол ерөөсөө бас игнээ байр бол барьж өвж байгаа бас. Шаншалт юмнууд гарч ирж байгаа. Шинэ жил болох гэж буйтай холбоотойгоор иргэдийн замын хөдөлгөөний дүрэн болоод аюулгүй байдлыг хангах, тээврийн хэрэгслийнхээ бүрэн бүтэн байдлыг биелүүлэх хэрэгтэйг мөн анхаарууллаа. Түүнчлэн Улаангом сүмийн Бадрахын гудамжны 36-64 айлын чиглэлийн 1-р игнээний замын тэмдэг тэмдэглэгийг тавьгдсныг мэдхгүй, мэдсэн ч санаатаар зурч хойлдол цөөнгөө гарс учраас дараах сэрэмжлүүлгийг хүргэж байна. Тэн дээр манайх голцоо тэнд албаагч нар бол нэлээд шалгалт хийж байгаа. Эхэн тавиад нэг хоёр он дотор бол жолооч нар бас нэлээд дүрм зөрчижээсэн тэмдэг тэмдэглэгээ анзаардгүй анхаардгүй энэ төр жолоочийн тухайн жолоочийн өөрийн ухамсарын асуудлаас болдог зарим мэдэж जैन зарим итгэхгүй байна гэж जैन замынхаа орчин нөхцөлийг одоо мэдэрч явах хэрэгтэй жолооч гинэ. Одоо цааш таашд бол ерөөсөө тэр нэгдүгээр игнэнд машин тавихыг хориглож байна. Ерөөсөө танаа нэг жолооч машин тавьсаас бусдын хөдөлгөөн саад учирч байгаа. Энийг жолооч хүн ойлгож авах хэрэгтэй байна. А нэгдүгээр игнэнд тавигдсан машинуудыг бол ерөөсөө жойлоо явждаг, дэлгүүрлүү, аптинг орлоо ямар нэгэн шалтгаан тайлбар гарч иж хилдэг. Тэр бол ерөөсөө бид нар замын хөдөлгөөний дүрмийнхаа дагуу ажиллаж байгаа. Нэг хоёр удаа тургуулаар арга хэмжээ цаашид дахин тавигдаад байгаа арга хэмжээ өгч байгаа жолоочдыг бол зархааны арилжааны тухай 22-ын 5 зааснаар тэрэн хэлс жолоодох эрх асах арга хэмжээг хүртэл авч ажиллана. Мөн манай аймаг дуудлагын жолооч ажиллаж эхэлснийг энэ үеэр дуулглаа. Тиймээс иргэдийг согтууруулах ундаа хэрэгэлсэн бол дуудлагын жолоочд хандаж байхыг санаулсан юм а. Хэсэг цаана реклам сурталчилгаан дээр эмбисинус мэдээлэл хөтөлбөр үргэлжлэгийг хүлээн авч ирсэн нь.